Эрүүл мэндийн салбар 2 жил гарын хугацаанд маш хүнд үеиг даван туулсан. Энийг бол одоо хүн болгон мэдж байгаа. Яг энэ хүнд үед эрүүл мэндийн салбарыг өдөрдөж байлаа. Тэгээд 6 сар коронавирусыг бол бид барьч чадсан. Бас нэг буруу зөрүү мэдээлэл яваад байгаа учраас би хэлчихье гэж бодчихлаа. Энэ бол бас саран гэрлийн ажлыг үүсгэхтэй холбоотой биш. Тэр үед эрвэхээрээ ажиллаж байсан эрүүл мэндийн салбарын ажлыг бас үүсгэж байгаатай утга нэг учраас би хэлье гэж бодчихлаа. Одоо энэ танхимд ч гэсэн тэр үед эрүүл мэндийн дэд сайдаар ажиллаж байсан улсын онцгой хэмжээтэй эрүүл мэндийн салбараа төлөөлөн ажиллаж байсан. Одоо эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын дарга тухайн үед дэд сайд Бямсүрэн маань сууж байна. Бид одоо яаж ажиллаж яснаг одоо энэ хүмүүс маань бол илүүтэй сайн мэднэ л дээ. Тэгээ ер нь хүн амын би бол 2020 оны 7 сарын 9-нд ажиллаа өгсөн. За коронавирусын халдвар бол 2020 оны 11-р сарын 11-нд хүн амын дунд гарсан юм байна. Тэгвэл бид бол хэдийгээр хүн амын дунд талдвар гараагүй ч гэсэн ерөөсөй тайван байгаг үлдээ. Гарах магадлал өндөртэй байгаа учраас бэлтгэл ажлыг маш сайн хангасан. Тоног төх хөрөмж, эм тариа, боловсон хүчнийг бэлтгэх бүх ажлуудыг бүр уушиг орлуулах ЭКМО аппарат, амьсгалын аппарат, тариурийн, туслын пампууд, пульс оксиметр, дижитал эрэмтгэх аппарат бүгдийг бэлдсэн дээ. За энэ суурин дээр дараагийн сайд бол 4 сар барьч чадсан. Юу нь бол ерөөсөө бүхэлдээ эрүүл мэндийн салбар өндөр хөгжилтэй орнууд өвдөж сөхөрч байхад бол COVID-19-ийн ард бол амжилттай даван туулж гараад өнөөдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллага дээр загвар орны тоонд орчоод сууж байна да. Тийм учраас би тэр үед одоо хоёр гүн сэтгэлээр өдөр шөнөгүй ажиллаж байсан эрүүл мэндийн салбарын хантаа чин сэтгэлийн талархал илэрхийлж байна. Та бүхэн манд бол төөхөнд үлдэх болоо да. Цагаан өмөрт баатрууд ч үү. Тэг энэ намар одоо бас ийм хүнд байдал үүсэх юм байна. Тийм учраас одооноос бол бүх чиглэлд нь анхаарахгүй бол дахин ийм хүнд үеийг туулах тийм хүчин чадал эрүүл мэндийн салбарт хэр байгаа юм бол доо. Хүмүүс маань ядарч туйлдсан байгаа гэж Сухатар гишүүн хэлж байгаатай би санал нэг байна. Нэг. За хоёрт бол энэ хорт тавдрын асуудлыг ярихд ганцхан илэгний хорт тавдэр хүчил дээ. Ер нь 5 хорт тавдэр хүн амын дунд зонхилж байгаа. Тэр дундаа өмөө хүзүүний хорт тавдэр бол эмэгтэйчүүдийн өвчл нас оролтын 2 дахь шалтгаан болж байгаа. За үүнтэй холбоотойгоор бол бас арга хэмжээ авах шаардлага бий. Байнгын хорон дээр манай инк улс сайд их сайхан мэдээлэл өгсөн. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага болон тогтвортой хөгжлийн үзэл баримтлалын Умаа үзүүний хорт тавдрыг устгах боломжтой гэдгийг хэлж байгаа. За энэ боломжийн хүрээнд бол хууль эрх зүйн орчныг нэгэд үгий, хоёрдугаар санхүүжилтийг шийдэе гэдэг ийм асуудал байгаа. Энэ ажил маань ер нь одоо ямар хөө төвшөнд явж байна? Нөхцөл байдлын талаар би сайдыг нэг товч мэдээлэл өгөөч гэж нэгдүгээр хүсэж байна. За хоёр дахь асуулт энэ ковидтай холбоотойгоор эрүүл мэндийн даатгалын сангаас үндэсний зөвлөл болон засгийн газрын төвшөнд бол их хэмжээний санхүүжилт хийгдсэн. За энэ хөл цаа дээр үл 81. За саран гэрэл гишүүний асуултанд хариулъя. За яйлчгүй манай улсын ковидын хариу арга хэмжээнд бол үе үеийн сайдрын маш чухал үүргүүдийг гүйцэтгэсэн. Ялангуяа яг тэр үеийн саран гэрэл сайдын үед энэ бэлтгэл ажлыг хангаж дотооддоо алдахгүй ялангуяа нийгэм рүү чиглэсэн маска зүүх, гараа ариутгах энэ бол маш том дадлыг эзэмшүүлсэн. За дээрэс нь энэ бэлтгэл ажлуудыг хангах энэ худалдан авах ажлуудыг бол бүгдийг нь эхлүүлж цөөрүүдийг бол бэлдсэн. Бас энэний өвчин дээр биднес бас энэ ковидын цар тахлыг бас энэ төвшөнд барьсны бол яалтчгүй нэг том чухал үүрэг гүйцэтгэсэн бол яалтчгүй саран гэрэл гишүүн та мөн үү. За бид нар одоо энэ хаврын намрын эрсдлийг аль болох оруулж ирэхгүй төлөө ажиллаж тандалтуудыг ирчимжүүлж байна. Бэлтгэл ажлуудыг бас нэлээд хангаж байна. Ялангуяа эм тарианы нөөцөл төр ялангуяа олон улсад бол энэ дэлхийн эрүүл мэндийн байгууллага Европын холбооны улсууд бол эмийн нөөц хангалтан дээр илүү онцгой анхаарч ажиллах шаардлагатай гэдгийг бол байнга мэдээлж байгаа. За тийм ч учраас бид нс энэ вирусын эмэн дээр бол нэлээд тийм нөөцүүдийг бүрдүүлэх чиглэлээр ажиллаж байна. За ялангуяа энэ хоёр улсын зэрэг байлдааны үйл ажиллагаатай холбоотой энэ тээвэр логистикийн асуудлууд бүх улсад бас энэ эмийн нөөцийн асуух хангамжин дээр бол нөлөөлж байгаа. Тийм учраас энийг бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол тогтмол мэдээлж байгаа. Тийм учраас биднес эмийн нөөцөн дээр бол нэлээд бэлтгэлийг хангах нөөц төлгөө гаргаад ажиллаж байгаа. За вакцины нөөц бол хангалттай байна. Бид нарт манай улсын хувьд бол цаашид одоо энэ 6 сар 7 сарын ихээр 1 сая тун хүүхдийн 5-12 насны хүүхдийн
нэг сая тун вакцин орж ирнэ. За үүнгээд эхлээд бидний бас вакцины нөөц ус нэлээд нөөцтэй болж бэлтгэл ажлууд ингээ хангагдаж байгаа. За яалтчгүй бас энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа салбарынхаа энэ ачааллыг аль болох ачаал өгөхгүй байхын төлөө бидний энэ төлөвлөлтүүдийг зохион байгуулж ажиллаж байгаа гэдгийг танд хэлье. За хоёр дахь асуулт бол ялчгүй одоо энэ Уман үзрүүний хавдраас урт хугацаанд сэргийлэх гол юу бол энэ вакцин байдаг. Тийм учраас бидний энэ дархлаажуулалтын хуулинд хоёр заалтанд өөрчлөлт оруулах юм бол бидний нэг ингээд товлолт вакцины хуварт оруулж жил болгон энэ вакцин хийх энэ боломж хууль эрх зүйн хувьд бол нээлттэй болно. Сайн дүрэн үндсэн дээр. За бид нэр папиллом вирусын вакцин авах бас энэ гарц гаргалгаануудыг судалж бас хөнгөлтөө нөхцлөөр авах боломжуудыг бол нээцсэн байгаа. За өнгөд яамдуудаас авсан саналаа авцсан дун удахгүй засгийн газрын хурал дээр энэ хуулийг биднес нэмэлт өөрчлөлтийг бол бариад тэгээ мөн одоо энэ банк ороогоор дамжуулж чуулгандаар оруулж батлуулахыг зорж байгаа. Хэрэв биднес аль болох энэ хаврын чуулганд амжаад баталчих юм бол намраас эхлээд энийг хэрэгжүүлэх бүрэн бололцоо бүрдэнэ. Тийм учраас харин эрхэм гишүүд та бүхэн бас энэ дээр дэмжлэг үзүүлж энэ хуулийг батлах тал дээр аль хурдан батлуулах тал дээр дэмжлэг үзүүлээсэй гэдгийг хүсмээр байна. За саран гэл гишүүд тоолж. За энэ хул сайдын энэ мэдээлэл бол олон эмэгтэйчүүдийг баярлуулсан. Маш чухал одоо мэдээлэл өгөөд үйл ажиллагаа юм байна маа. Тийм учраас бол эрүүл мэндийн яам энэ дархлаажуулалтын хуулинд оруулах өөрчлөлтийн төслөө нийгмийн бодлогын байнгын хороонд 1-дүгээрт яралтай өгөөрэй. 2-дүгээрт нийгмийн эрүүл мэндийн хуулийн төслийн маань одоо ажил аль төвшөнд явна гэдгийг би тодруулахыг хүсэж байна. Гишүүд энийг асуугаад байгаа учраас. За 3-дүгээрт бол нас баралтын тэргүүлэх шалтгаан бол зүрх судасны өвчин болж байгаа. Тийм учраас энэ зүрх судасны төвийн барилгын ажлыг ер нь ямар одоо арга замаар шийдэе гэсэн ийм одоо төлөвлөгөөтэй байгаа вэ? Энэ миний 3 дахь асуулт болж байна. За хэрвээ бид нар одоо зүрх судасныхаа төвийн асуудлыг шийдвэрлэж чадах юм бол Лүсэн бүргийн засгийн газрын шугамар 20 жилийн хугацаанд хэрэгжиж байгаа энэ төслийн хүрээнд тоног төхөөрөмжийг нь өгье гэдэг энэ асуудлыг би бас сайд байхдаа ярьж ирсэн. Тийм учраас бол энэ сайхан боломжийг бид нар алдалгүй барилгынхаа ажлыг ямар нэгэн аргаар заавал хийх шаардлагатай байгаа юм. Энэ тал дээр бас нэг сан санаачлаг байвал бидэнтэй хаваалцаач гэж. 681 энх хол цайд. За нийтийн эрүүл мэндийн тухай хууль хилцүүлэг хийгдээд уусан. Одоо тун удахгүй яамдуудаас саналыг авч бас өргөн барихад бол бэлэн болсон байгаа. Энэ дээр бас та бас яг энэ ажлын хэсэгт ахалж байгаа учраас биднес бас яг энэ бэлэн болсон юм бол бас танд удахгүй аль боёсоор авч танилцуулга хий. Энийг бол ерэн бол орох бас хилцүүлэхэд их хурлаар ороход ерэн бүх шатны ажлууд хийгдээд судалгаанууд нь хийгдсэн бэлэн болсон байгаа. Энэ барихад одоо бэлэн болсон гэсэн хөл. За хоёрт энэ зүрх судасны үндэсний төвийг нийт төсөвөрт бол 222.8 тэрбум төгрөгийн төсөвтэй юм болсон байгаа. За энэ дээр бас Люксембургийн талаас бас зарим нэг тоног төхөөрөмжүүдийг бол нийлүүлсэн байгаа. Өнгөрсөн хугацаанд 3 сая еврогийн бас тоног төхөөрөмжүүд нийлүүлэгдээд бас энэ ард иргэдтэй За одонгийн зөвтгөл гэшин асуулт суна. За. Эрүүл мэндийн талаар асуулгын хариу сонсогч юм л доо. Ер нь манай Монгол улсын эрүүл мэндийн